Барим төрөв үзэгчдээ манай өнөөдрийн зочны цагаар анагаахын шинжилгээ ухааны доктор профессор Нямдаваа өргөд оролцож байна. За өнөөдөр бол бас томог олон улсын 13 дугаар зөвлөгөө Монгол Улсад анхудаа цохон байгуулагдаж байгаагаар онцлог байна тийм ээ. За яг энэ чиглэлд бол олон улс тэр дундаа одоо Азийн улс орнууд тийм ээ. Мөн дээрэс нь одоо бусад одоо улс орнуудын хувьд ер нь их олон анхаарлыг бол хандуулж байгаа. За гэхдээ манай одоо эрдэмтэд судлаачдаан гаргасан одоо судалгаа шинжилгээнд төр тулгуурласан өнөөдөр яг эрдэмтэн салбарын томог эсрэг авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ ямар төвшөнд байна гэж харж байгаа вэ? Дээрэс нь одоо цаашид одоо бас энэ томогийн цар тахлыг тийм ээ бууруулах эрсдлээ сэргийлэхин тулд ямар арга хэмжээ авах ёстой гэж үзэж байгаа юм ла? За томоолох төвхтөө өвчнө л дээ. Бас ганцхан томоош таан цаан том төст гэж одоо бас 10-аад вирус байдаг учраас энэ үл ер нь бас улс орны хөгжлийн төвшнээс шалтгаалж хүн амдаа хүрч чадах уугүй юу гэдэг нь шийдэгч. Манайд бол энэ томоогийн асуудал нь манай улсд бол ер нь 70-аад оны эхнээс их анхаарал татчихсан. Ягаад гэвэл одоо вакцин жуултын ачаар тусгай халдварт өвчнүүд багасад тэгтээ зэрэгэл томоо өвчин бол одоо хүүхдийн хөл эндэгдлийн одоо их шалтгаан болох болсон. Тийм учраас бол гэтлүүл тэр томоо өвчнийг үүсгэгч нь бол одоо вирус гэдэг хамгийн жижигхэн юм байдаг учраас тэрийг судлах аргыг нэвтрүүлэх хэрэгтэй байсан. Тэгмээс энэ дээр бол одоо ер нь 60-аад оны сүүлчээс анхаарал тавьсны өвчнөд бол гээд 78 онд бол томоогийн үндэсний төв гэдэг одоо тийм байгуулах нэр. Томоогийн үндэсний төв гэдэг нь бол тэр үеийн эрүүл ахуй халдварны судлалын улсын институтын вирус судлалын лаборатори үндэслэж эс тэр тийм томоогийн үндэсний төв гэдэг зүйлийг бол одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагууд өөрийнх нь гишүүн орнуудад тийм төвтэй байхыг одоо 50-аад оноос ихдээ шаарч эхэлсэн юм байна л та. Тэгээ манайх бол явсаар угаад ингээд 70-аад онд тэр төвшөнд хүрсэн. Энэ дулаан орнд бол энэ заримдаа томоо байхгүй юм шиг санддаг байсан байна л да. Гэтэл бол одоо нөгөө бусад олон өвчин хүндрэлтэй өвчин зовлон гаргадаг өвчнүүд бас л вакцинжуулалт бус арга хэмжээний өвчнөд багасаад ирэхээр тэрийг илрүүлээ. Ер нь томоо бол одоо манайд бол одоо бас томоог тоохгүй маягийн юм байдаг л да. Ягаад гэвэл эвэрүүл идэр насны хүмүүст бол томоо ер нь хөнгөвтөр өнгөрдөг, богнохон өнгөрдөг, урт удаан үлддэггүй. Тийм учраас гэтэл тэр хүмүүс бол томоо гол трагч болдог. Манайд үшээлх юм бол сургуулийн дунд ахлахангийнхан их сургуулийнхан бол одоо томоо традаг гол хүчин гэж бод. Тэр усуд бол өөрсдөө гайгүй өвддөг. Гэхдээ одоо томоо хамгийн хүндээр өртдөг хүмүүс бол бага насны хүүхэд, өндөр настан, тэгээ одоо өвчин зовлонтой ядарсан биетэй хүн. Тэгэхээр тэднүүдтэй одоо гай болдог учраас энийг ямар вирус хизээ яад тарж ийн гэдгийг бол байнга судалдаг байх шүү дээ. Энэ зөвхөн томоо төхөр судалдаг биш. Рим баян судлаад дэлхийн дахинтай мэдээгээ солилцох нь бол тэр 78 оноос эхэлсэн. Тэгээ энэс хойш л одоо яваад. Одоо энэ бол томоогийн үндэсний төвүүдийн Аз төвийн томоогийн үндэсний төвүүдийн 13 дахь зөвлөлтөх уулзалт. Одоос 13 жилийн өмнөөс л одоо энэ хамтарч ярьдаг болсон гэсэн үг л дээ. Гэтэ ерөөсөө томоотой тэмцэхийн тулд олон орн зэрэг нэг аргаар хийгдэж байгаа тийм шинжилгээ байхгүйгээр томоогийн одоо тэр эпидем болох пандем болох гэдгийг мэдэх аргагүй учраас одоо энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагууд сүүлийн 30-40 жилийн туршид яг нэг аргаар улс орн болгон судлах, нэг аргаар дүн шинжилгээ хийх
тийм юм нэвтрсний үндсэн дээр ялангуяа одоо SARS гэж юм 2004 онд гарлаа шүү дээ. Тэр бол маш их олон үхэл эндэгдэл хүрсэн. Одоо бүр одоо мөдийн өндөр хөгжилтэй Сингапур, Япон гэх мэт улсууд мөдийн эндэгдэл тарилаа шүү дээ. Тэгэхээр тэрийг юунаас болсон гэж үзсэн учраас энэ ядуу буурай орнуудын лабораторийн хөгжил муу байснаас юм болчлоо. Тэгээд бол тэр одоо үеэс эхлээд дунд хөгжилтэй, ядуу хөгжилтэй орнуудын энэ томоос өвчний вирусыг судалдаг аргыг мэдээ сайжруулсан. Тэгээд энэ нь бол 2009 онд болж өнгөрсөн томоогийн цар тахлыг одоо бас давж гарах нэмэрүүлсэн. Гэтэл одоо 2009 оноос хойш одоо энэ жилийг 10 дахь жил болж байна тийм. Тэгэхээр одоо нөгөө дараагийн пандеми ойртож байгаа гэсэн. Бид одоо яг хэзээ гэж хэлж мэдэхгүй. Гэхдээ ер нь 10-аас 12 жилийн зайтай л одоо тийм нэг их хүчтэй тархаж томгийн вирус олон хүний одоо өвчин зовлон үүсгэж эндэгдэл үүсгэдэг байхгүй. Тэгэхээр тэр хугацаа ойртож байгаа учраас энэ одоо олон орны энэ асуудлыг тусгайлан судалдаг вирус судалж лабораторийн улсууд, эпидемиологичд гээд тархалтын судалдаг улсууд, нийгмийн эрүүл мэндийн зөвлөлтнүүд гэж энэ ажлыг тархалт өөсгөд зохион байгуулалт таслан зогсох. Ер нь томоотой тэмцэх ажил бол одоо өдөр тутмын ажил нь лаборатори юм шиг мөртлөө. Одоо маш олон одоо салбар сектор оролцож бүтдэг ажил. Тэгэхээр энэ одоо манай томоогийн дараагийн одоо удирдал эхлэх гэж байна. Манай төл одоо 9 сараас одоо 5 сарын сүүлж болтол одоо томоо ихсдэг үе л дээ. Тэгэхээр энэ үед нь бид бусад улсууд ямар байгаа, бидний хийж яваа хаан байна гэдгийг одоо авч мэдэх явдал бол их чухал, их сайхан хурлуулж байна. Энд бол одоо Аз тв гэдэг нь дэлхийн хамгийн их хүн амтай хэсэг. Одоо ер нь бол бидний ярьж байгаа зүйл бол нийт 7 тэрбум орчим хүний эрүүл мэндтэй холбоотой. Одоо Азийн 25 орны 120 улсууд ирж байна. Бид бол одоо ер нь хуучинч хамтран ажиллаж исэн одоо шинэ залуучуудтай танилцж ийм одоо хэрэгтэй олцтолж байна. Ер нь манай улсад яг энэ тийм ээ одоо мэрэгжлийн лаборатори хангамж хүрэлцээ ер нь хэр байна гэж харж байгаа юм бэ тийм ээ шинжилгээ хийх. Дээрэс нь энэ нь одоо эргээд тухайн одоо өвчлөлөөс урьдчилан сэргийлэх за тухайн вакцинжуулалтад бас нөлөөлж байгаа нэг асуудал болж ямардаг. Тэгэхээр одоо 2009 оны томоогийн тэр цар тахал гэж бүх дэлхийг хамарсан өвчл гарах юм. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага одоо тэр томоогийн цар тахал гинт дэгдээ тархад илрүүл чадах лабораториудын жагсаалт гаргасан. Тэнд бол одоо 25-30 орн бол тэр одоо шаардлагыг бүрэн хангасан байна гэсэн. Тэрний нэг нь бол Монгол улс бол. Гэтэ энэ нь бол одоо зөвхөн манай улсын төр зөсгийн авч гарах хэмжээний үр дүнд ч биш. Одоо энэ хөрөнгө мөнгөтэй орнууд Америкийн нэгдсэн улс, Англи, Герман энтэр улсууд нөгөө SARS өртөөд их олон өвчл гарсан тэр өвчлийг гарахт нь танихгүй байсан ядуу буурай орнуудад лабораторид бэхжүүлэхэд тусалсан. Манайд бол одоо 2004-5 оноос Америкийн нэгдсэн улсын өвчин хяналтын төвийн одоо 10 жилийн турш манай тусалсан энэ лабораторийг бэхжүүлэх дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас шаардж байгаа төвшөнд шинжилгээ хийдэг болох. Тэгэхээр тэр ажлыг бол одоо биелүүлсэн өвчинд манайх бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас шаардсан төвшөнд ажиллаж байгаа гэж. Гэхдээ энэ маань бол манайхны зарим улсуудын ярьдаг шиг бид бол одоо багаж төхөөрөмжнөл байвал дээд төвшөнд ажиллаж яах гэж байгаа биш. Ер нь дэлхийн эрүүл мэндийн байгууллага
одоо томоогийн лабораториуд ийм шинжилгээг ийм хугацаанд хийж чадчихвэл дэлхий дахин тархаж байгаа өвчлөлийг эртэн таслан зогсох арга хэмжээнд одоо зөв оролцож чадна гэдэг. Тэгээ одоо дэлхийн одоо энэ ер нь улс болгонд бол энэ томоогийн үндэсний төв гэдэг байгуулга байна. Тэрний хүлээж байгаа өөр бол бид одоо ялгсан томоогийн вирусүүдээ өөрсдөө дүүн тодорхойлж бусад орнд тархаж байгаа вирустэй хэр зэрэг төстэй вэ гэдгийг өмцлээд тэрнээсээ одоо тодорхой хэсгийн бол тэр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын лавлага төв гэдэг тийм болд. А манайх бол тэр Америкийн нэгдсэн улсын CDC буюу өвчний хяналтын төв дээ болд. Энийн үндсэн дээр жил болгон одоо 2 дугаар сар дэлхийн эрүүл мэндийн байгууллага хуралдаад тухайн жилдээ дэлхийн өмөрчгийн хой тагсад томоогийн эсрэг ямар вакцин хэрэглэх вэ гэдэг тогтоод өөрөө бид бол одоо тэр ажилд оролцож ийн гэсэн үг. А өмнө тагс хэрэглэх вакцин энэ хоёр бол хоёр өөр явдаг. Одоо экватраас өмнөх хойш гэсэн үг. Хой өмнө цэсхийн хэрэг 9 сар тогтоод. Тэгэхээр бид бол одоо нэг иймэрхүү төвшөнд л ажиллаж байгаа. Би бол гэхдээ одоо энэ ажил шууд оролцохо болоод хэдэн жил болж байна. Одоо манай дандаа залуу болсон хүмүүс энийг хийгээд дэлхийн төр одоо байгууллагатай хамтраад явж байгаа юм. Яг намайг одоо энэ томоо төвчний ажилтай би бол одоо 40 гаруй жил нуцлдж байна л да. Тийм учраас одоо энэ бас оролцуул зүгээр юм гэж яамнаас хэлсэн манай алдар төвчин судлын төвхөн хэлсэн учраас оролцсон. Тэгээд энэ улсууд бол энэ хурал зөвлөгөө хийхдээ нэг дарга гэж сонгот. Хурлын дарга. Тэрийг бол олдуу одоо тухайн орны хүн бас тэгтээ тэр яга яригдж байгаа юм нь бол дандаа мэрэгжлийн юм ярих учраас нарийн мэрэгжлийн төр тусмаа томоогийн вирусын одоо 8 гений нүклеотидийн дараа л гэж ярьж байна шүү дээ. Тийм учраас одоо сонгосон бах энийг одоо бас манай томоо судлаачдын төвшнийг бас үнэлсэн хэрэглэж ойлгож байгаа юм л да. Жил болгон бас томоогийн эсрэг дархлаажуулалтын вакциныг бол хийдэг байгаа тийм ээ. Энэ ер нь манай улсад хэр ахиц дэвшилтэй байна гэж үзэхөө бас гадны улсаас захиалж авч байгаа вакцины нь өөрөө тийм ээ Монгол хүний биед хэр одоо нөлөө үзүүлж байна. Яг тухайн томоогоор өвчлсөн өвчтнүүдэд бас нөлөөлөх чадвар нь ямар байна гэж харж байгаа. Вакцины чанар ер нь ямар байна гэж. Вакцины чанар бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөмж болгосон тийм үйлдвэрлэгч юм вакцины лавдаг. Хин нэг хүний вакцины авахгүй. Тиймээс чанарын тал дээр эргэлзэх зүйл их. Зүгээр хэдэн жилийн өмнө бол зарим одоо бол бид үл энэ бүх вакцинаа бол одоо хүүхдийн сангаар дамжуулж авдаг. Тийм учраас үл энэ бол олон улсын баталгаатай. Зүгээр одоо энэ вакцины эхлэл үед бол зарим хувийн байгууллагууд вакцины олж оруулж ирээд тэгээд одоо бас сайн дурын үндсэн дээр тарж ирсэн. Тэр нь бол бас хүндрэлтэй энэ төр байсан юм байгаа юм билээ. А одоо бол энэ бол зохицуулахтай. Вакцин гэдэг бол нэг талаар одоо эмэлдэ тий одоо сэргийлж байгаа. Гэхдээ энэ бол эрүүл хүнд хэрэглэдэг юм учраас маш сайн хяналттай байна. Зүг зүгээр байгаа хүн тарээд тэгээ өвчлөхгүй байх гэж шүү дээ. Голдуу одоохондоо бол манайд бол тарьдаг вакцин хэрэгжилж байна. Тийм учраас энэ дээр бол маш анхааралтай ханд. А зүгээр томоогийн вакцины үн одоо үйлдвэрлэлийн үн их үнэтэй. Тийм учраас одоо жишээлх юм бол одоо полимелитийн эсрэг вакцин гээд нэг уудаг вакцин байдаг юм чи хүүхдээгүй. Тэгээ хүүхдээ уусуудад мэдж байгаа ингээ амн дусаадаг вакцин баг. 3 дусаа. Тэгээ тэр 3 дусаж байгаа нэг тун нь зүгээр дэлхийн зах зээлийн хүн 5 цент. Гэтэл томоогийн вакцины нэг хүн тун нь бол 10 доллар. Тэр одоо полимелитийн вакцины 100 гаруй хүн вакцинжуулах вакцинаар нэг вакцин авчих. Тэгм учраас энэ бол одоо манай улсын хувьд бол үнэтэй вакцин учраас
Одоо бид бол одоо Америкийн нэгэн улс бол хөрөнгө мөнгө сайтай учраас жил болгон бүх хүний вакцин. Тэгэхээр яг гэвэл тэднийх бол нэг хүндээ 30 мянган тэрнээс дээш бах Америк доллар оногддог тийм үйлдвэрлэлийн хүчин чадалтай. Манайх бол одоо 3000 хөрөхгүй шүү дээ. Тэр бид бол бас одоо нөгөө хүнжлийн хэрээр жих хэрэгтэй учраас бид одоо бүх хүний вакциналж чаддаг. А тийм учраас энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллага за тийм бүх хүний вакциналх нь үл зүйтэй. Бүх хүний вакциналж чадахгүй бол эрсдэлт бүлгийн улсаа баг. Өөрөөр хэлэх юм бол том ханиад тусаад тэрнээсээ хүндрээсээ эндэгдэл гарч болох улс гэж. Тэрний одоо эмдэгдэл гарахаас гадна эсвэл нийгмийн үүргээ гүйцэтгэх нь чухал. Манайд бол ер нь одоо эхлээд эмнэлгийн бүх хүнээ вакцин. Манай цөөхөн хүнтэй учраас эмнэлэг маань бүгдээ ханаа төрчүүл юм ханаадтай хүнээ эмчилж чадахгүй. Тиймээс нэгдүгээр ээлжинд бол одоо эмч эмнэлгийн ажилтнуудаа вакцин болдог. Хоёрдугаар нь бол жирэмсэн эмэгтэй вакцин болох ёстой гэж ярьж байгаа. Яг бол жирэмсэн хүн томоогоор бол хамгийн хүнд өвчлөдөг. Нэгдүгээр, хоёрдугаар жирэмсэн хүн бол хүүхэд тээж байгаа тийм. Тэгэхээр тэр хүүхэд нь хэрв хугацаагаа зөв олж вакцинж болох юм бол тэр хүүхэд бас давхар вакцинжлагдана гэсэн үг. Тэгтэл бол ер нь томоогийн одоо гарсан бүх вакциныг бол 6 сар хүртэл хүүхэд тээж болдог байхгүй юу? Тэгэхээр ээжийн вакцинжуулчвал дархлаадсан хүүхэд гарна. Тэгээ хүүхэд. За 3-р бүлэг нь бол тэр уг нь одоо энэ том хамгийн их тараадаг бүлэг гэдэг нь шүү. Чицэрлэгийн сургуулийн насны хүүхдүүд бол өөрсдөө хамгийн бага хүндрэл багтай өвчлөн төгсөн мөртлөө тарагч гол хүч. Тийм учраас одоо тэднүүдийн вакцин. А 4-дүгээрт бол одоо өндөр насны 65-аас дээш настан бол ханиаданд хамгийн одоо хүндрэлтэй өвчлөдөг, асуурдаг. А эцэст нь бол хүнд өвчтэй болсод. Зүрхний хүнд өвчтэй, хэвтрийн. Манайхын заримдаа бол тийм улсуудыг вакцинжуул нэмж зоогоод яах вэ гэж яах вэ ярьж байгаа юм л да. Тэр нь бол одоо тэгээд таавал тэгээд дууссан шүү одоо тэгэл явхаа бод гэсэн үлчээд шүү дээ. Тэгэхээр тэр улсуудыг халдвар төвчний эсрэг вакцинч юм амьд үлд. Тэгээ ийм замаар л ихсгэж явж байгаа. Тэгтээ манайхан бол одоо жилдээ одоо нэг 200 мянга хөрхтэй өгөөтэй вакцинч болж байгаа. Тэгтээ бид энийг л жил болгон жахан өгсгөөд л бах санаатай. Энэ эрсд бүлгийн вакциныг бол үнгүй тань. А тэрний дээр нь бас болцоо гаргахын тулд хүн өөрөө насан туршсан хүн за би ер нь одоо вакцинжуулчвал надад дээр гэж бодсон хүнд бол сайндрын үндсэн дээр одоо халдвар төвчний сүвийн төвийн вакцинжуултын одоо таскаар дамжуулаад бас төлбөртөө тарьж болно. Ийм замаар л явж байгаа. Ер нь одоо нэг вакцин хийлгээд тийм ээ тухайн вакцины одоо үйлчлэх чадвар за томоогийн халдвараас сэргийлэх чадамжинд хэдийн хугацаанд байдсан бэ? Нэг л жил. Яг л томоогийн вакцин одоо вирус бол тийм актер хоёрмтгай вирус. Дараа гарч ирсэн одоо шинээр бий болсон вирусыг бол одоо нэг 25 хүртэл хувьд саатулдаг байхгүй. Тэгэхээр зарим хүн дээр үлдэхгүй байж болно. Тэгтэл жил болгон энэ л одоо томоогийн вакциныг үнтэй байлгаад байгаа төвөгдөл. Гэхдээ одоо яг тийм судалгаа хийгдэж байна. Манайч гэсэн бид оролдож байна. Тэгэхээр тэр юу гэхээр бол одоо универсал вакцин гэж хийя. Өөрөөр хэлэх юм бол тэр сүүлийн 10 жил гарсан өөрчлөлтийн бүгдийн нэгтгээд тэрийг төлөөлсөн нэг тийм вирус юм уу, вакцин тарчвал юм уу, уулгачвал бүх томоогийн тохиолдлоос сэргийлж болох юм. Тэгэх юм бол арай амар болно. Гэхдээ одоогоор яг хэрэглэдэг тийм вакцин гараагүй байна. Туршаад л байна, судлаа л.
За, ер нь эрсдэл эндэгдлийн хувьд тийм ээ. Манай улсад ямар байна гэж үзэж байгаа. Ялангуяа одоо нэр авахт бага насны хүүхд, ахмад наснууд за дээрэс нь хууч өвчтэй тийм ээ. Одоо биеийн сүйлдсэн ийм иргэд бол хамгийн хүн дээр тусдаг гэж ярьж байна. За, эндэгдэл өнөөдөр яг манай улсад ямар байна? Эндэгдэл бол одоо тухайн одоо тэр эрсдэл бүлгийн хүн амын 2%, 100 дутмаас 2 нь эндэгдэж болох эрсдэлтэй. Тэдний вакцинжуулаад дээр нь сайн ачлаад бол эндэгдлээс хамгаалж болно. Тэр бол ерөнхийдөө бас хүний өөрийнх нь одоо чалах гэж ирдэг шүү дээ. Одоо бие нь сайн байна уугүй юу гэдгээс их шалтгаална. Тийм учраас бол одоо бие эсрэгүүцлээ сайжруулах энэ одоо өвлийн утаанаас болцоотой бол зайлс хийх. Витамин жуулах юм олон аргаар дэмжихгүй бол ганцхан л одоо вакцин юм уу эмнэлгийн арга бол одоо бас найдвартай биш л дээ. Томогийн одоо вирусын тийм ээ тархалт эрчимтэй явагдаж байгаа нь бас одоо нийгмийн талаас ч гэдэг юм уу гадаад орчны талаас ямар зүйлсэд хүчнээсэл нөлөөлж байна гэж харж байгаа юм ло. Тэгэхээр ер нь бол томоо бол олон хүн боогнсон газар явж байна. Одоо манайх бол одоо энэ том хотууд үүсээгүй тархаа бутархаа байхад бол том ямар ч одоо зовлон өчрүүлдэггүй шахуу байж л дээ. Тэр одоо бол энэ томоогийн өвчлөлтөд хамгийн их анхаарч тэмцэх ёстой одоо газрууд хүн их боогнсон газрууд. Тэгэхээр манай Улаанбаатар хот, Дархан хот гэх юм уу. А тэгээд нэг бүөр одоо хөдөөгийн сум багд бол эрсдэл бага байж тэнд чинь аа одоо бол яг үнэ хуучныхын бодвол бас л тэнд ч гэсэн томоотой хүн яваа очих болзуу байна гэхдээ эрсдэл харьцангуй бага. Тийм учраас бол бид бол одоо хөрөнгө мөнгөнийхөө болцоо бодоод том хотууд тийм арга хэмжээ авах хэрэгтэй. Аа уг нь тийм учраас томоогийн өвчл ихсээд эхлэхэд бүр дээдсэгтээ хөрчөнд манайхан одоо радио телевизээр ирээл хүн амч шүмжлээд нь шүү дээ одоо эмнэлэг дүүрчээд коридорт нь хэвтээд гэж. Тэгэхээр тэрийг нь одоо сэргийлэх аргатай. Ер нь томоогийн үйлрэл болоход одоо төлөвлөгөө хэвтэлтээр хэвтэж байгаа улсуудынхаа тоог багасгаад томоогоор өвчлсөн хүүхдүүдийг хэвтэх ор гаргах хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол зарим одоо өвчин бол них их яралтай биш хүлээж болох өвчин шүү дээ. Нэг сар, хоёр сар. Тийм үед бол тийм ороо цөлөл. Нэгдүгээрт, хоёрдугаарт анхны шатны иммунлогийнх нь өөрөө хэлэх юм бол одоо өрхийн иммунлог одоо зарим амбулаторийнхан бол ханьяа том ихсэд ирэхээр хүн бөөгнүүл өвчин улам тараах биш. Тэнд нь очиж дуудлагаар үйлчлэхийг ихсэгдэх ёстой. Тэгэх юм бол тэгэл гэртээ тэгээ ер нь ханьяа том хөрсөн хүн бол өөрөө ч гэсэн одоо юудын одоо ханьяа төрчээд ажил хийх нь үлэх баатарлал зүйл биш. Одоо их хорлонтой зүйл болох гэдэг нь шүү дээ. Тийм учраас ханьяа том өрсөн хүн бол тэрийгэ намдтал одоо эмчилж идэрүүлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол өөрөө гайгүй өнгөрч болно гэхэд одоо бие султай жирэмсэн их энтриг бол одоо бас эгүү төгсгөлд хүргэж болох юм шүү дээ. Манай иргэд ялангуяа агаар цэслийн замаар дамжиж байгаа халдвар өвчлөлүүдийг тийм ээ одоо эмнэлгийн байгууллагт хандаад очиж үзүүлэх гэхэд яг тэнчнээс иргэд авчлаа эсвэл одоо өвчнө хүндрүүлчлээ гэж яриад байдаг тийм ээ. За дээрэс нь эрүүл мэндийн салбар тэгвэл одоо эмнэлгүүд маань цөөхөн байна аа. Хүн амьд хүрч чадахгүй байна аа. Яг энэ оргил ачаалл үед тийм ээ. Бусад эмнэлгийг даачлах, ор гарах, нэмэлтээр гаргах, бусад өвчтнүүдтэй хүндрэл учруулах гэм асуудлуудаа ярьж эхэлдэг л дээ. Энэ дээр ер нь бас анхаарал хандуулах шаардлагатай. Төр засгаас гэсэн дэмжигээс таах тийм ээ. Одоо 1990 оноос хойш хийж байх одоо тэр эмнэлгүүд эмнэлгийн шат шатны одоо дүүргийн эмнэлэг, сумын эмнэлэг, аймгийн эмнэлгийн төвшөнд хизээ ямар арга хэмжээ авах ёстой ерөнхий өдөрдөмж байх. Тэгэхээр заримдаа тэнд ажиллаж байгаа улсуудын одоо санаачлага дутснаас тийм явдал гарч ийна гэж би бол хөвдө боддог.
Эмлэгүүдийн ачаалал хэд бас янз янз байгаа даа тийм ээ. Ялангуяа анхан шатны эмлэгүүд бол ачаалал багтай. Яг эд одоо оргил тийм ээ яг энэ альберт өвчний үед бол ялангуяа одоо зөвлөгөө өгөөд 2 дугаар шатлал. За цаашлаа 3 дугаар шатлалын эмлэгүүдэд хандах бичиг хийгээд өгчдөг. Эсвэл эмчийн жор өгөөд гаргацдаг гэдэг юм уу. Иргэд тийм шүүмжлэлтэй байгаад байдаг л та. Анхан шатны эмлэгүүдийн үүрэг ямар байх хэвээр вэ? Дээрэс нь яг эд одоо ачаалал үед гол нөлөөлж авах энэ салбартаас ямар үүрэгтэй оролцох хэвээр юм? Яг одоо тэр одоо анхан шатны эмнэлгүүдийн хөрөнгө зөөр хүн хүчний дутагдал их байгаас л тийм болж байна л. Тэрс анхан шатны эмнэлэг бол заавал дээш нь чуулаад хүш айл болохоор хурдан эмчилж идэрүүлэх. Тэр улсыг одоо нөгөө тэнд яваад өвчнөө тараахгүй болохын тулд гэрийн чөлөө олгох. Ийм л одоо зоригтой л. Гэхдээ одоо нөгөө гэрийн чөлөө авах юм маань өөр дурггүй чалингүй болчих юм уу гэж боддог юм шиг. Тэрмээс энэ бол одоо их нарийн айтаахан зогсуулж АЭВ-ийг олох ёстой зүйл л. Тэрмээс ялангуяа одоо сумын төвшөнд бол удаан жил ажилласан туршлагатай эмч нартай баг бол одоо их сайхан гарч байна. Улаанбаатарт бол одоо бас хэцүү юм л да. Ягаад гэвэл тэр өрхийн эмнэлгээ манайхан одоо бас юу гэхэнд тоож үзүүлэх дурггүй. Тэнд улсууд бэлэн одоо чадлахаа хилэр үйлчлэе гэдэг. Тэгэхээр заавал өндөр төвшний том эмнэлгүүд рүү. Ягаад гэвэл тэр яг л хажууд нь том эмнэлэг байж байгаа шүү. Тэгэхээр том эмнэлэгт бол нөгөө хүлээгдэл ихтэй. Тэрнээс болоод өвчлөл нь хүндэрчдэг юм тал байна. Тийм учраас энэ ямар нэг халдварт өвчнөнтэй ерөөсөө халдваргүй ч өвчнөнтэй тэмцэх асуудал бол ганцхан эрүүл мэндийн байгууллагын асуудал биш. Ер нь одоо нийгмийн эрүүл мэндийн судалгаагаар бол эмнэлэг бол одоо хүний эрүүл мэндийн 10% хөрөлтөө өгөл даана гэж байна шүү дээ. Үлдэх хувь нь бол одоо засаг захиргааны байгууллагууд одоо орчны цэвэржил одоо энэ утаа унераас эхлээд одоо юм дээр нь хүний өөрийнх нь эрүүл мэндэд тавих хандлага энэ гурван юм тал талаасаа бүтчихэж ил хүн эрүүл мэнд байна гэдэг бид мартаж болохгүй аль нэг одоо юм тохож болохгүй ганцхан чи өөрөө л эрүүл мэндэд даа гэд хүнийг орхиж болохгүй тийм ээ гэхдээ тэрийг ямар үед нь ямар юм анхаарах ёстой гэдгийг үл тэр өрхийн эмнэлэг юм уу тэр анхан шатны эмнэлгүүд үл их сайн хилж өг заах юм л да. Халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх одоо мэдлэг боловсрал иргэн тэр нь ямар байна гэж харж байгаа яг өнөөдрийн төвшөнд. Ян жанзл байна. Маш сайн одоо боловсралтай өөрөө баг эмнэлгээр хэлүүлэхгүй юм аваа явчдаг. Тийм хүн байна. Тэгтээ тэр бол голдуу одоо ахмад насныхан. Ерөөсөө мэдгүй хэлж өгөөч байх дагдгүй тийм ус ба. Тэгж янз янз. Тэр үл одоо яг л хүний одоо юу гэдгийг хэн тамхи татах уу, татахгүй гэдэг бол хүнээс л өөрөөс нь шалтгаалдаг гэж боддог шүү дээ. Тэгэхдээ зарим нь одоо тамхи татхаа бол баатарлаг зүйл гэж бодно тийм. Зарим нь бол хортой зүйл гэж бодно. Зарим нь ядахтаа гэртээ тамхи татахгүй гадаа гар татыг. Тэр янз янз л байна. Тэр одоо энэ маань манай нийгмийн өөрийнх нь хөгжлийн төвшөнд л байгаа байх гэж бодож байна. Үзэгчдээ манай энэ өдрийн зочны цаг үүгээр өндөрлөж байна. Баярлалаа баяртай.